хийнт ордохын дуудлага бол тасрахгүй байна. Маш одоо пишин зовны одоо зөв хэрэглээ, шахам бичний зөв хэрэглээ, пиш зовны галгааны аюулгүй асуудал дээр онцгой анхаарахгүй бас хүн төнгөө хэлбэрээр хордож одоо эрүүл мэндээр хогрох ийм тохиолдол байсаар байна. Дээрэс нь гэр хорооллын цахилгааны тарифыг 11 сарын 1-ээс тэгэлсэнтэй холбогдуулан цахилгаантай холбоотой, цахилгааны ачаалал ихсэнтэй холбоотой ийм объектын галт төврийн дуудлага нэмэгдэх хандлагатай байна. За тийм учраас иргэд маань шаардлага хангасан стандартын цахилгаан хэрэгсэл утас кабелийг хэрэглэж нууцсан одоо утсыг солих, шинжлэх галын аюулгүй байдлаа хангаж ахын үрэний галын аюулгүй байдлаа хангаж өөрсдийн одоо эд хөрөнгө эрүүл мэндийг гал түмрийн аюулаас ялангуяа шөнийн цагт одоо иргэд маань унтсан тохиолдолд бол гал гарах дуудлага нэмэгдэх хандлагатай байна. Ийм учраас галын аюулгүй байдлаа хангаж сайтар одоо цахилгааны ачаалыг тэнцүүлж шаардлага хангасан одоо техник хэрэгсэл, цахилгаан хэрэгсэл утас кабелийг бол ахын хэрэглээндээ хэрэглэж хэвшэх нь бол зүйтэй байна. За хүүтний эрчүүл одоо ингээд улам нэмэгдэж байгаа. Тийм учраас галгаа бүр их нэмэгдэнэ гэсэн үг. Тийм учраас одоо пишин зогныхаа итгэмжлийг маш сайн шалгаж хаалт сойлтыг одоо нээлттэй хаалттай хонохгүй байх, түлшээ зугандаа дүүртэл хийхгүй байх, зэрэг энэ зөв хэрэглээний шахам түлшийг хэрэглэх пишин зогны галгааны аюулгүй байдал дээр бас маш сайн анхаарах зайлшгүй шаардлагатай байна. 11 сарын 1-ээс 10-ны өдрөд хугацаанд мэдээг 2018 оны мөн үеигт бол харьцуулсан байгаа. За үүн дээр бол харуулын станц тус бүр дээр бол харилцаа адилгүй байгаа. Мөн дээрэс нь бохирдуулагч бодис тус бүрийн үзүүлэлтүүдийг нэгтгсэн байдлаар бол уцаг орчин шинжилгээний газраас бол одоо дүн мэдээг нэгтгэн одоо гаргадаг байгаа. Одоогийн байдлаар бол яг уцаг орчин шинжилгээний газраас 7 оны мэдээ харахан гараагүй байна. За үрдсэн байдлаар бол нийслэлийн харьяа 5 сүрэ хатуу харуулын мэдээгээр одоо PM10, PM25 хүүхдийн агуулгын гэсэн эдгээр 3 үзүүлэлтийг одоо 11 сарын 1-ээс 10-ны хоорондох юм 7 8 хоногийн үзүүлэлтүүд ингээд харьцуулсан байдлаар харьцуулж үзэхэд за хүүхдийн агуулгын бол өнгөрсөн оны мөн үеийг тайлбарлахад бол стандарт төвшөнд хэмжигдсэн байна. За PM10 хэмжээтэй тоосон зэр бол за толгой туурсанд бол одоо 1.2 дахин хэмжигдсэн байна. За PM2.5 хэмжээтэй тоосон зэр бол стандарт төвшөндөө хэмжигдсэн байна. За ямар нэгэн байдлаар суурин харуулгын дүнд бол харилцан айлгуугаар бол одоо өөр өөр үйлчлүүлэлт байна. За энэ 7 оны 4-р өдөр бол яг Улаанбаатар хэмжээнд байгаа 11 суурин автомат харуулын дүн мэдээг нэгтгсэн байдлаар яг агарын чанарын үйлчлүүлэлтүүдийг бас таахан дахин мэдээлэх болно.